Улсын хурлын дарга эрхэм гүшүүдээ. Монгол Улсын засгийн газраас 2020 оны 12 дугаар сарын 1-ний өдөр Улсын хурлд өргөн мэдүүлсэн авлигын эсрэг хуульд өөрчлөлт оруулах тухай хуулийн төсөл болон хамт өргөн мэдүүлсэн тогтоолын төслийн хэлэлцэх асуудлыг хууль зүйн байнгын хороо 2020 оны 12 дугаар сарын 8-ний өдрийн хуралдаанаар хэлэлцлээ. Хууль санаачлагч төрийн албаны тухай хуулийн 7-р зүйлийн 7-1-8-д заасан төрийн албанд захирах захирагдах ёс түүнчлэн улсын хурлын шийдвэрээр удирдлагын томилдог байгууллагын дэд даргаыг тухайн байгууллагын дарга томилж байгаа зарим жишгийг харгалзан авлигатай тэмцэх газрын дэд даргаыг Монгол Улсын ерөнхийлөгчийн санал болгосноор улсын хурл 6 жилийн хугацаагаар томилхоор заасан зохицуултыг өөрчилж дэд даргаыг авлигатай тэмцэх газрын дарга томилдог байхаар авлигын эсрэг хуульд өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийг боловсруулсан байна. Байнгын хурлын хуралдаанаар хууль тогтоолын төслүүдийг хэлэлцэх явцад улсын хурлын гишүүн бэ инх хамглан хуулийн төсөл боловсруулах болсон шалтгаан ач холбогдлын талаар улсын хурлын гишүүн бэ дэлгэр сайхан дэд даргын бүрэн эрх түүнийг хэрэгжүүлэх хугацаа хэрхэн зохицуулагдаж байгаа талаар улсын хурлын гишүүн иш адшиа дэд даргад тавигдах шаардлагын талаар асуулт асууж хариулт авсан болно. Улсын хурлын гишүүн энэ алтан хуйг альва байгууллага нэгдсэн удирдлагатай байх шаардлагатай тул хуулийн төслийг дэмжиж байгаа талаар улсын хурлын гишүүн Дэ Гамбат авлигатай тэмцэх газрын дэд даргаыг хэрхэн томилох асуудлыг хэлэлцэх нь цаг үеэ олоогүй талаар улсын хурлын гишүүн Ил Мөнхбаатар авлигатай тэмцэх газар чиг үүргийнхээ хувьд хууль зүйн асуудал эрхэлсэн төрийн захиргааны төв байгууллагын харьяанд байх нь зүйтэй талаар улсын хурлын гишүүн Б Пүрвдөрж хуулийн төслийг сайжруулж дахин өргөн мэдүүлэх шаардлагатай талаар улсын хурлын гишүүн Иш Арднасэд авлигын эсрэг байгууллагын удирдлага түүний бүтэц зохион байгуулалтыг өөрчлөх нь 2005 онд Монгол Улсын нэгдэн орсон авлигын эсрэг конвенцийг зөрчих талаар тус тус санал хэлсэн болно. Авлигын эсрэг хуульд өөрчлөлт оруулах тухай хуулийн төсөл болон хамт өргөн мэдүүлсэн тогтоолын төслийн үзэл өримтлийг байнгын хурлын хуралдаанд оролцсон гишүүдийн олонх дэмжиж чуулганы нэгдсэн хуралдаанаар хэлэлцүүлэх нь зүйтэй гэж үзлээ. Улсын хурлын эрхэм гүшүүдээ авлигын эсрэг хуульд өөрчлөлт оруулах тухай хуулийн төсөл болон хамт өргөн мэдүүлсэн тогтоолын хавсралтад өөрчлөлт оруулах тухай улсын хурлын тогтоолын төслийг хэлэлцсэн талаар хууль зүйн байнгын хурлын санал дугуултыг хэлэлцсэн шийдвэрлэж өгөхийг та бүхнээс хүсье. Анхаарал хандуулсан баярлалаа. За ажлын хэсгийн гишүүд танилцуулъя. Хууль зүйн дотоод хэргийн яамны төрийн нарийн эмчийн дарга баасанд орж хууль зүйн дотоод хэргийн яамны хууль зүйн бодлогын газрын дарга